За. Тэр чамайг гэж бодоод явсан ашгүй ингээд өнөөдөр. За. За, чи тэгээд төгөлдөр бид тэр тохирлоо шүү. Тэглээ яхаа. Хагас сайн өдөр зурагтай, за. Ойлголоо. Би ингээд явлаа. Энэ 7 хоногийн хагас өдөр шүү, тийм ээ? Тий. За. За, тэгвэл тохирлоо яхаа. За, тохирлоо. За. Биш би тэгж чадах юм болов уу? За. Миний дүү чи одоо царай бол царай, нуруу бол нуруу. Ястаа хүүхнүүдийн нүд унж явдаг насан дээр ядаад байх юм байхгүй. За. Харин яг хэлсэн дээр л ирээрэй, олон хүн хүлээнэ байх, за. За. За, баяртай. Баярлалаа. Окей. Энэ нөгөө нэг сэтгүүлч залуу юм уу? Мөн шүү дээ. Сэтгүүлч Золжаргал. Тий. Харин өнөөдөр над дээр ирж уулзаад намайг телевизийн нэвтрүүлэгт орооч гинэ. Хүй, тийм үү? Ямар гоё юм. Би одоо чадах юм болов уу даа. Тэгээд нэвтрүүлэгт нь ороод айгуу ээрч муураад нөө ярьж чадахгүй юм чинь. За, ярьшгаа. Та чадахгүй бол өөр хэн чаддیں۔ Тийм үсттэй. Харин ч наа чи гоё юм шүү. Манай нарай байгууллагад хэрэгтэй шүү дээ. Шууд сурталчилгаа болно. Харин орчихдог юм лөө. Тэгээ та орчихоо. Харин сая тэг тохирчлоо. Харин тийм ээ. Надад тийм гоё аз завшаан тааралддаг бол би гоё ормоор л. Чи чи урд нь телевизийн нэвтрүүлэгт ороод ирсэн биз дээ. Ямар нэвтрүүлэг? Яагаад нууц дуран гээд нөгөө хүн чадаал нэг эвгүй байдалд ороодог нэвтрүүлэгт ороод мөн биз дээ, чи нэг чадуулаад яваад идэг. Тийм лөө. За. Ажил энэ ариун найз. Харин түр гарцсан л байна. За. Энэ ахлах аймар зэмүүнэ юм. Өө, ах та нээрээ телевизийн нэвтрүүлэгт орно гэлүү. Харин одоо тэгээд ороод өгөөч гээд гуйгаад байх юм биш. Аа, гоё юм аа, гоё юм аа. Төгөлдрөө тэр ахтай хэлж байгаа намайг нэг удаа зураг дээр гаргаад өгөөч. Тэгэхүү хэлж. Чи одоо юу хачин юм ярьдیں۔ Зурагтаар чи аяттай ухаантай юм уу, нэг царайлаг хүмүүс гарна шүү дээ. Түүнээс чам шиг базаа хийсэн цааш юм хачин царайтай юм юу гэж зурагтаа гаргаж идэв. Балаа болох юм шүү. Чи одоо ам ангаа бол намайг доромжилж байгаа юм. Чи өөрийнхөө царайг хар даа. Бадсан цаасан дээр бих бага бага явчих царай юм. Адилхан юм байж битгий тэгж заяо. Адил. Чи тэр адилхан уу? Адилхан. Чи бид хоёрыг адилхан гэж харж байгаа юм бол нэг бол солир, нэг бол сохор хүн байгаа заяа. Хээ чи энэ юу вэ? Хачин царайтай. Чи өөрөө юугаар хийх За, манай хүн бүгдээрээ цуглдсан байх шүү дээ. Хоёр чамайг адилхан юм хараадсан чинь. Тэ балаарай. Хэлж байгаа. За, юу хийцгээе чинь. За, ах нараа. Нараа. Би та нарт жигнэмэг авчирсан. Би өөрөө худалдаж авсан байхгүй юу? Тэгээ би жигнэмгээр дайлж байгаа шүү. За яа, төгөлдөр. Харин энийг чамд авсан юм. Гоё юм би. Гэтэ харин чи илүү хөөрхөн шүү дээ. Чи над нүд мүдээ яатсан юм? Хин амьдрал нээрээ надаар тоглож чадахгүй мөө. Яасан? Үгүй бассейнд орсон байхгүй юу? За. Тэгсэн чи нараа нүдний ханиад. Пү! Нүдний ханиад аа! Юу сүртэй юм бэ нүдний ханиад? Үгүй чи наад зүгээр хэлчихгүй үжүүлээд тахтай яах юм бэ наа чи? Хүнд халдварладаг үстэй наадах чинь. Үгүй халдварлахгүй энийг. Ой, тэг бах энийг. Юу сүртэй юм бэ? Юу сүртэй юм бэ? Цаашаа. Аа, нүдний ханиад чи халддаг юм аа нүдөө. Үгүй харин чи энэ чи хардаа харин зүгээр байгаа үстэй. Йоо. Хараа. За, ингээ. Хараа. Манай гэрт бүгд бүгдээрээ ирүүл чи нүдний ханиадтай байд. Нүдний ханиадтай эдгээж манай дээр амин за одоо ёо. Нүдний ханиадтай эдгээж ирээсэй. За одоо ёо. Одоо ёо хурд. Чи хүн нүдээр ямар олиг байв юм чи. Намайг бүр ингэж хөөж байгаа юм уу те? За. Ой, бидөө. Бидөө. Маа энэ голомтоо. Өө, нааш энэ хэсэг. Наач нийл ханиад явна шүү дээ. Яг нүд рүү ханиачлаа шүү. Ямар заваа юм бэ чи. Өө, энийг холтой. Ой, гараа чааш гарах вэ чи? Очроо. Тэнэг байгаа шүү дээ. Ой чи наад нүднээс ханиад ханиад авчваа чи. Холоор. За, сүртэй штэ. Ахад муу юм бодсоны хэрэггүй штэ. Энэ 7 хоногт цаадах чинь нэвтрүүлэгт орох гэж байгаа болохоор л тэгж байгаа байхгүй юу? Тэглээ ч гэсэн дээ. Хүн нэг аятайхан тал цэцчихгээл амттай шимтэй юм бариал гоё жигнэмэг энэ тэр хүртэл бариал ирж байгаа чи надад тэгэж хандаад байхдаа яа тийм. Үгүй чи ер нь ахыгаа зөв гэж бодож байна уу? Хүн нүдний ханиад тусчаад өнөө маргаашгүй үхэх гээд тах чинь. Гэрээсээ нохой шиг хөөж гаргаад тахтай яа. Намайг угаасаа хүн гэж авч хэлэлцдэггүйг нь би мэднэ л т. Гэхдээ энэ удаад арай дэнжиж байгаа байхгүй юу? Чи одоо яасан сүртэй юм бэ? Ганц удаа ойлгочих гэж бодохгүй байгаа юм уу? Тэгэл сүржигнээд л олон юм яриад байгаа. Чи хүртэл надад ингэж тахтай яа тийм. Одоо надад чи хамаагүй. Та нар бүгдээрээ хамаагүй за юу. Очроо. Чи одоо уйлаад байгаа юм уу? Аа? Нааш хар даа. Яасан? Яна. Яна би харчлаа штэ. Наадахаа гялс зүүгээч чи. Чи өөрөө зүүгээд өгөөч. Үгүй ээ би наа чи угаас хүрэхгүй штэ. Хоо. Өглөөний мэнд. Төгөлдөр байгаа юу? Хөөй. Хөөй. Яава? Би өөртөө чи юм яриад байна. Миний ярьж байгаа юм сонсогдохгүй нэ эсвэл сонсохыг хүсэхгүй байна уу? Би чамайг битгий цэцэг авчирчээ гэж ойлгогдохоор хэлсэн биз дээ. Юу гэнэ? Чи тийм л их цэцэг авчрах дуртай юм бол энийг өөрөө цэвэрлэчихье за. Яана энийг хараад байгаарай. Ямар мухай бүдүүлэг юм бэ чи? Тийм би бүдүүлэг. Тэгээ чи яах юм? Чам шиг юм хүн хол явахгүй. Йой харъя. Йой! Йоо! Уучлаарай. Юу вэ? На хоёр нүд чи юу харж вэ? Би чамтай уулзнаа заа юу? Яа. Тэр мөн нулимс унах газар мундсан юм шиг л. Яа, яагаад заавал нүдэн дээр уначихваа? Хөөе. Очроо чи айцээ. А? Айцээ бэ? Мэдэхгүй. Чи гоё Очроотойгоо цуг алхаач. Амраг адилхан байдаа гэнэ. Тэг баха. Битгий зүүр гэдэг амьтуу. За юу сүртэй юм чи? Наа нүдэн дээр чи юу болчихсон юм? Хаана? Аль нааш олоо. Энэ. Яа л та. Удаж штэ тэнийг маш юм бэ та ч одоо. Аа чи юу сүртэй юм? Дугаа. Тоглоомд авахгүй. Тэтгэр. Яа энэ зун дуусч чадах ямар аймар халуун байна. Гэр ямар бөхчин байна энэ. Ганаа энэ чи цонх мохон онгойлго л доо. Аа би энэ нүдний ханиадыг үзэн ядаж байна. Аа ингээл нэг муухай далайн дээрэмчин шиг юм сууж идэв нэг тэгэл. Алимаа ч хүртэл олж чадаж чадахгүй шүү дээ би. Хохин штэ, хохиш, хохиш. Хэн таныг өвчтөй хүнийг шоол гэсэн. Одоо ингээ адилтай адил заа юу. Адилтай адил гэж чи миний энэ хөөрхөн тормолцсон охидуудыг найрдаг энэ аятайхан нүдийг чи бүр ийм балиар болгоо хаячихсан биз дээ чи. Чи тэгж ярих юм бол миний эмчилгээний зардлыг даагараач. Чадахгүй. Энийг бүр хараад байгаарай. Хар шилмэл зүгээс суучихсан энэ тэр. Яасын? Чи найзыгаа ингээд алаг нүдээ ийм ханиад маниад тусаад хэцүү байж байгаа чи сэтгэл санаагаар дэмжиж аятайхан хоол ундыг ингээ хатгаад өгдгөө маа гэхэд чи ядаж нэг зүгээр байж илээ сте заавал ингээд хар шилмэл зүүгээд нэг нийгмээс тусгаарлаад муухай шнаа чи. Хэн та нарыг нүдний ханиад тус гэсэн? Аа? Өөрсдөө тусчаад. Өөрсдөө тусчаад гэж байгаа юм тий? А чи наа шилээ зүүгээд тэгээд тусгүй өнгөрнө гэж бодож байна уу чи? Би өөрийгөө хамгаалж байна. А чи хамгаал тэгвэл зээ. Чам руу би байнга эрэмчээ л да. А? Чамайг би шидээ сууж л да би. А? За намайг та хоёр телевизийн нэвтрүүлэгт орно гэдгийг мэдж байгаа үстэй. Би нүдэрээ натай чи шүү чам руу би. Тийм штэ. Ахын зүг штэ. Битгий битгий. А чи бас холдоо би ханиад хүндрүүлэх гэж. Хаашаа. Нүдэрээ натай чи шүү чам руу. Би нүдэрээ натай чи шүү. За би. Тааш. Тааш. Нөө өнөөдрийн 2 цагийн уулзалт байгаа биз? Аха. Тэр жоохон хойшлуучаарай за. За. Сайн уу Мөги? Хүүе. Үгүй чи хар өглөөгөр юу хийж яваа? Нааш ирж явсан чи харин энэ торт их гоё харагдаад. Тэгээ чамтай хувааж иддэг юм уу гэд. Надтай. Тий? <gasps> Яана чамайг мартсан биш тий. Яана уучлаарай энийг хараа гурван хүн хувааж идэх юм бол хүрэхгүй байхгүй юу? За баярлалаа. Би угаасаа идэхгүй. Үгүй чи зүгээр үү? Яасан? Үгүй чи аймар сонин байгаад байх юм. Арай наад торт мортон чи хормоор байгаа юм биш үсттэй. Ба яана. Тэгээ худлаа албаар надад идүүлэх гээл. Юу муу санаатай хүн сэтгэлээсээ авчирж байгаа чинь. Амттай харагдаж байгаа үстэй. Мә. Амттай л байна л та. Хоёлаа идэ. Үгүй хоёроо. Та хоёр өчигдөр мэдээ үзсэн үү? Ямар мэдээ? Мэдээгээр наад тортон дотор чинь жоом гарч ирсэн байл шүү дээ. Наа чи арай тэр нь байх үү? Үгүй чи юу яриад байгаа юм бэ хөөш? Хүн яг идэх чах чинь заваан заваан юм яриад байгаа юм. Өчигдөр үзээгүй юм уу? Бүр аягүй олон жоом гарч ирсэн байл шүү дээ. Мә наадах өөрөө ид. Яа. Энэ нүдний ханиад нэр намайг нэрээ бүр үнэхээр тавалж байна. Тэг Солонгосын дуучдыг нэг өрөөс нүдээ үсээрээ дагалж яваад идэв шүү дээ. Энэ чи эвгүй юм байна хөөе. Нэг талаа харахгүй бүр. Яаж тэгж явдаг байна? Байна уу? Өө. Цэцгээ юу? Нану нану нану. Юу хийж байгаа? А? Өнөөдөр уулзсан гэлээ хоёлаа. Үгүй харин ах нь өнөөдөр уулзах чадахгүй. Нөгөө гадны хөрөнгө оруулагч нартай ах нь уулзахаар болоод. Тий. Тэгээд харин тий. За цэцгээ за. За өнөөдөр бол чадахгүй. Эргээ ярья за цэцгээ за. Байна уу? Хэнтэй ярих уу? А би юу вэ? Хэн бэ? Өө, навчаа юу? За юу вэ навчаа? Навчаа юу? Хаана байна? Байрны гадаа юу? Үгүй би гэртээ байх, гэртээ байна л да, байна. Тий. Юу яасан? Одоо маань намайг нөгөө гадны хөрөнгө оруулагч ирж авах гэж байгаа байхгүй. Тэгэхээр найз нь бол өнөөдөр гарч чадахгүй тий. За яг маргааш уулзъя. За навчаа. За энд утас дугаараа би эргээ ирье. Навчаа за юу. Эргээ ирье. За яг маргааш уулзъя. Байна уу? Өө за юу вэ үнцээ? <laughs> Ямар сонин юм? Өө тийм үү? Үгүй найз нь өнөөдөр гарч чадахгүй энэ нүдний ханиад тусаа балараа сууж байна. Тий. За би эргээ ирье. Гай маа нэрээ. Аа чи ч одоо яагаад гэв гэд гүн ухаантан царайлал ном шагаагаа суугаад байгаа. Нэвтрүүлэгтээ бэлтэж байна. Оо чи бүр сансарт нислээ шүү дээ. Нэг худлаа. Нэвтрүүлэг тэрмүү телевизийн зийгээр гарахаар юу байна уу? Аа мөн байна. Төгөлдөр байна. Төгөлдөртэй ярья. Яриг гинэ. Тахлан минь цаашаа болж дөө. За. Утсаа наанаа тавьчих. Цаашаа. Цаашаа. Байна уу? Аа тий. Би байна. Бэлдэж байгаа нэвтрүүлэгтээ бэлдээлээ. За санаа зоволтгүй. За. За өвдчих юм бол энэ төгөлдөрт бол итгэх аргагүй болчих юм байна л да. Төгөлдрөө. Яах гээд байгаа юм? Төгөлдрөө. Цаашаа цаашаа. За яах гээд байгаа юм? Аа чи. Аа чи заавал наад чи телевизийн нэвтрүүлэгтээ оролцоо цаашаа. Чи ямар их сэжиглэв. Маа цаашаа. Гэнэ чи. За яах вэ? Зүрхий чи амар хитэн гартал айлгаад өгье л доо. За яасан? Ажилтан хүнийг нааш цааш нь явуулаад. Шалтгаан чинь юу юм? Шалтгаан. Үш. Би чамаас эгч хүн за юу. Агцхаа мэдэж жоохон хүндэтгэлтэй харьцаарай. Хөөе. Нэг байшинд ажилладаг гээд би чамайг эгч ээ гэж дуудах хэрэгтэй юу те? Тэгэх юм бол би танай захирлаас чинь цалин авч болох л юм байна л даа. Юу гэнэ чи? М? Хэрвээ чи хүсэх юм бол шүү дээ. Би төгөлдөр ахлахтай ярьж байгаад чамд бага сага хөнгөлөлт эдлүүлж болох л юм л даа. Байж чи. Манай ах залгаж байна. Байна ах аа? Юун ах вэ? Би байна, дүү чинь байна. Та шоронгоосоо гарцсан юм уу? Та ч нас юу л яриад байна даа. Ээж таныг ирэхдээ сүү аваад ир гэнэ. Ганц утгаасаа гарчаад хоол идээ сууж байна. Та ч бүр галзуурч ээ, галзуурч. Одоо байдлаа бүр намайг шоронд оруулдаг аа. Дээрэлхэж барьсан хүн байвал хэлээрээ. За тийм ээ, тийм би ах чинь байна. Ах нь хэнийг ч байсан зодоод өгье. Би ах чинь байна. Юу тийм юм байх вэ? Тэгээ танд хэлэхээр чинь дээр та тэр хүнийг алхааш. Хөөе. Аллаа авгаа минь. Алхан шоронд хэн хүлээж ирэх үзнэ за юу. Ярих юм чинь дууссан уу? Би одоо явчих уу те? Баярлалаа. Аа, маргааш дээрээс нь явах юм чи. Ариун цэвэр сайн сахина. Сонгож яригч үү? Оо тийм. Аа. За. Оо, ой сайн уу зөөгөө. Нэмээ. Бочроо вэ? Өө чи юу хийж вэ? Би юу хийж байгаа гэж бассейн чи усанд орох гэж бассейнлэх гэж ирдэг байгаа юм. Аа. Юу нүдээ хайр байдал зүгээр ёстой. Тийм ёстой балай. Ерөөсөө зүгээр болохгүй. Өвдөөл байгаа. Хөөе. Хөөе. Аа. Энэ чиний эргэлж байсан самбар уу? Үнээрээ тийм шүү дээ. Та ямар тэнэг юм бэ? Миний самбар болчих юм шүү дээ. Та ямар балай юм бэ? Үгүй нээрээ. Чи одоо ийм царайтай би яаж телевизийн нэвтрүүлэгт орох юм бэ? Аа? Ганц сайхан нэвтрүүлэгт орох нэг аз зашаа тохиолдоод компаниа төлөөлөөд Unitel-ээ төлөөлөөд орно гэсэн чи одоо би арай дэндүү юм аа нээрээ. Ийм байдалтай байж явах гэж. Чорт. Чи чорт морт гэж битгий хүүхдүүд хажууд хамаагүй муухай гадаадаар харж ил та. Наад юу гэж байгаа чи мэдэж юу чи? Аа? Юу гэж байгаа мэдэж юу? Энэ хүүхдүүд хажууд хамаагүй хэлж болохгүй. Мэдэж шээ би. Наа чи эмэгтэй. Аа? Юу вэ? Юу штэ наа чи? Чорт возьми гэдэг чинь чөтгөр ав гэж байгаа юм за юу. Ха. Гэтэ бүх юм дуусчаагүй л байна штэ. Надад нэг арга байна. Ямар арга? Та нөгөө нэг энийгээ халхалчихгүй юу? Яг одоо нэг үсчин гоо сайханд очиод эндээ үс залгуулаад тэгээд энэ нүдээ халхалчих за юу. Одоогийн залуучуудын дунд эд мод болж байгаа засалт тийм ээ. Ш нээрээ төгөлдөр ах аа. Та тэгээ үсээр ингээ халхалчих юм бол наа тэнэг царайг аягүй нууч штэ. <laughs> Нээрээ тэгэж болно. Битгий тэнэгтэй тийш за юу. Чи манай гэрт авчид нүдээ ханиад авчир үстэй анх. Үхий одоо тэгээ нөгөө Unitel компани маркетинг албаных нь ах мэн чи төгөлдөр гэсэн чи солонгос дуучин шиг үстэй ингээд энэ нэлэг үс унж болцсон юм. Тэнэг царайлаа сууж байгаа юм уу аа? Тэний царайгаа марайгаа гэж юм уу? Сайн байна уу? Аа сайн байна. Сэтгүүлч Золжаргал ах байна уу? Золаах уу? Тий. Золаахаа. Золоох. Тантай хүн уулзъя гэнэ. Би яаж чагш. Чихгүй юм. Аа за. Төгөлдөр. Үгүй чи над үс зүсээ яачаа? Үгүй харин нүдний ханиад хүрчлээ. Тий. Үгүй одоо албаны дарга хүн нэвтрүүлэг хөтөлнө гэж хийдэг ийм байдалтай яана одоо? Харин тийм ээ. Уг нь нэвтрүүлэгт орно гээд их бэлдсэн юм аа. Тэгснээ гайтай юмнаас болоод нүдний ханиад хүрчлээ. За чи хүлээч. Би одоо хүрээд ирнэ заа. За. Одоо. Нөгөө нэвтрүүлэг хөтлөх залуу маань тэр шүү дээ. Яаж энэ нүдний ханиад хүн эфирд оруулах юм бэ? Аа за. За уучлаарай Төгөлдөр. Ийм үнээр чинь бид нар яаж нэвтрүүлэг хөтлүүлэх вэ? За бас аргагүй байхаа тий. Тийм ээ тий юм. Ийм царай зүстэй ороогүй дээр хэлээ тий. Ирээр минь заа. Тий. За баяртай. За баяртай. За баяртай. Өө хүй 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 байж арай. Чамтай ярих юм байна. За бас яач вэ? За юу аймар исгэж байгаа юм шиг хард юм тий. Хөш би нэрээ сүүлийн үед бодоод ирсэн чинь өнгөрсөн хугацаанд би чамтай их муухай харьцаж ирсэн юм байна тий. Уучлаарай. Одоо тэгээд ямар хүүхдүүд биш цаашдаа сайхан харьцаатай байя л гэж хэлэх гээд. Чи үнэнээсээ яриад байгаа юм уу? Үнэнээсээ хэлгүй яа тий. Тэгээд харин бүр энийгээ тэмдэглээд би чамайг бүр дайлмаар санагдчихлаа. Нэг газар орцсоох уу? За чи тэгж бодож байвал яасан ч яах вэ? Тэгвэл явъя. Ах үнэтэй юм захиалж байгаад дундаас нь бултаад чамайг нэг сайн шатаахаа мэдье. Сайн байна уу? Юу захиалах вэ? За байж байгаа. Үхрийн элэн зуурснаас нэгийг за. Тэгээд Paradise саладнаас нэгийг. Аа энэ курника гээд хоолноос нэгийг. Тэгээд нэг шил виски, нэг шил Белс, хоёр коктейл. Чи өөрөө захиалах юм? Үгүй наа чинь болох юм шүү. Би л нэг их юм мэдэхгүй шүү. Чи өөрөө л эднэ үхээс шүү. За юун сүртэй чамаас мөнгө харах гэж байгаа юм шүү дээ. Би даая үсттэй. За. Юу л та манайх төлбөрөө урьдчилж хийдэг. Та тооцоогоо хийчихгүй. Юу гэнэ? Манайх урьдчилж тооцоогоо хийдэг юм аа. Үгүй за ямар газар гэхээр үйлчлүүлэгчээс урьдчилгаа төлбөр нэхээд зогсоод идэв. Загсан юм очоод аваад ир. Манайд харин хэрэг төвөг их гараад захирал тэгж үүрэг буулгасан юм л та. Уучлаарай. Ямар сонин. Үгүй наад чинь биш дээ. Та нар үйлчлүүлэгч нарээ хүндлэхгүй бүр итгэхгүй доромжлоод байгаа юм шиг санагдчих заа юу. Энэ ингэж байх албатай юм уу? Гараа. Өөр газар. За яшгаа өө. Өөр газар орсон ч гэсэн ялгаагүй л мөнгө гарах юм чинь. Эндээ л суучлаа л та. Картаар тооцоо хийдэг юм уу? Тийм ээ хийдэг. Баярлалаа. Баярлалаа. Өө зөгчөө таван шил пиво аваад ирээрэй за. За. Хүүшээ. Чи яагаад идэхгүй байгаа юм бэ? Энэс амт нь айгүй гоё юм биш үү? Зүгээр. Миний гэдэс эвгүүрхэд байна. Яа би бүр өстой сайхан цадчихлаа. Түрүү юм идсэн мөртлөө бүр ороод ах юм. Энэ үлдсэнийг яах вэ? Мэдэхгүй. Би ариун цэвэр рүү гарчаад ирье заяа. Хайрын хоол. Ядаж байхад энэ пив бас юу вэ? Хагас сарын цалин. Тэгээд нэвтрүүлэгтээ ороогүй хүрээд иж байгаа юм уу? Харин тэглээ шүү дээ. Тэр үсээ янз бүр болгож очдөг шал дэмий юм болчихлоо. Одоо юу гэсэн үг вэ? Та тэр бичлэгэндээ ороогүй юм уу? Чи ороогүй гэд хэлээд байгаа юм биш үү? Йой! Та ямар тэнэг юм бэ? Би зөндөө олон хүн рүү утсаар яриад манайх зурагтаар гарч байгаа, манайх зурагтаар гарч байгаа гэд баахан хүн худлаа ярьсан шүү дээ. Би тэгээ хүн худлаа ярьсан болчихлоо ш. Тэнэг юм бэ та ямар? Наа хариуцлага өөрөө хүлээгээрэй за юу. Би чадахгүй шүү хүлээж. Чи энийг энэний ярьж байгааг сонсож байна уу та нар хой? Биш хэнээс болоод хэн нэвтрүүлэгт орч чадаагүй лээ хой? Яахаараа би хариуцлагыг хүлээдэг юм? Хой чи за чи тайван бай. Чи яагаад асаад байгаа юм бэ? Чи тайван бай л даа. Энэний хэлж байгаа үг болгоныг чи ингээ авах юм бол галзуурна шүү дээ. Тийм тайван бай. Энэ чи тэнэг хүүхэд за юу. Тийм шүү дээ ахаа. Одоо ингэж байли. Тийм энэ чи бид нарт бурхнаас өгсөн бэлэг гэж бодчих. Тий. За Мартин цалхид гаръя. Тэгээ парк оръё. Ой, парк оръё. Одоо яг хувцас солиод парк ороод тэгэнгүүтээ паркийн нөө зав байж тэрэн дээр далайн дээр чи болоо. Одоо энэ хувцас солио төхөө. Та бас хувцас сольчих. Очроо! Яасан? Чи тэнэг юм уу? А? Хэнээс болоод хэн өнөөдөр нэвтрүүлэгт орч чадаагүй билээ. Энэ манай гэрт анх нүдний ханиадыг хэн авчирлаа тэнэг минь. За салхид гаръя, салхид гаръя. Гар гар гар. Энэ ямар гаръя? Салхид гаръя. За салхид гараарай. Юу юм орч чадахгүй. Би зөндөө олон би тань удаж байгаа. Тэр ямар амар бэ? Чи хэддүгээр сургуулийн хүүхэд вэ? Чи хэддүгээр сургуулийн хүүхэд вэ? Яагаад чи настай хүнээр тоглоом хийгээд байгаа юм чи? Чи яг настай хүнээр тоглоом хийгээд байгаа юм чи. Үгүй энэ чи яадаг хүүхэд вэ? Сэтгэл санаа ямар байна хамаа? Ямар ахalтай Довдонгийн цэрчгэл байна. Төгөлдөр энэ юм их сахилга, их сахилга. Яа амар хөрхитэй бэ одоо ёо. Ёо. Диско клуб байгаа юм аашаа бэ ёо. Дурсамж.